Хүн зүүнний үзүүр дээр будаа тогтох дайны үнэ цэнийг агуулж хүний заяаг олж энэ хорвоод мэндэлдэг. Таныг мэндэлсэн цагаас өлгийдөн авсан хоёр дахь эх тань яах аргагүй эх орон юм. Эх орон танд эцэг эх, амьдрах газар, уух ус, амьсгалах агаар, хайртай хүмүүсийг тань өгдөг. Юугаар ч үнэлшгүй, юунд ч харьцуулшгүй, юугаар ч солишгүй үнэ цэнийг агуулсан байдаг. Үгээр зүйрлэшгүй, үнээр үнэлэшгүй. Хэрвээ төгс зүйл гэж байдаг бол төгс гэж хэлмээр үнэт эрдэнийг бид бүхэнд зүгээр ч нэг ирээгүй билээ. Хичнээн сайхан сэтгэлтэй хүн байлаа ч хүнд юмаа өгөхдөө нэг л үгийг хүсэж байдаг. Өөрийг тань хүн болгон бойжуулсан хоёр дахь эхдээ баярлалаа гэж та хэлж байсан уу? Та энэ үнэ цэнтэй хөрөнгийн нэг ширхэг мод, нэг дусал усыг хайрлаарай. Ядаж та бүхнийг биш юм а гэхэд эргэн тойрон дахь орчноо л хайрла. Тэр орчин дахь бүхий зүйлээ энэрэнгүй сайхан сэтгэлээр сэтгэлийн угаас харвал эх орноо хайрлаж буй нэгэн тод илрэл юм. Энэ бол бидний үнэт капитал юм. Энэ бол бидний үнц юм. Энэ бол танд өгч буй урмын бэлэг, үндэсний банк, капитал.